Байна уу? Байна уу? Байна, сайн байна уу? Амар тайвантай ирээ. Яа. Байна уу? Аа байна, сайн байна уу? Амар тайван уу? Тийм байна. За, юуны юм танд орой мэндийг хүргэе. Мөн дээр нь хороо дэлхийд хүн болж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе, амар тайван. За, тэгэхээр би яг одоо тантай FM радиогоос холбогдож байна. Уцтай эдүүний мэндчилгээ дамжуулахаар холбогдож байна, амар тайван. Тий, уцтай мэндчилгээ сэтгэлийн үгсийн хамтаар ирсэн байгаа. Та уцаа барьж агаад энэ мэндчилгээг дуустал нь хүлээн аван сонсоорой. Аа. За, тэгэхээр энэхүү мэндчилгээг өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгаас дотны анд найз амар тайванда төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэж. Найз Наранбаатар, Ширнэн, за тэдний гэр бүлийн зүгээс за мөн найзууд болох одоо хөрөл тулга арагчаа арагчаад орж ган чимгээд за мөн яг одоо дэрэгдэн байгаа бүх одоо найзуудаас нь найздаа аз жаргал эрүүлийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Өглөө бүр үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонний дунд од мэд гэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай. Хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлж ирсэн энэ л өдрийг хизээч мартагдахааргүй сайхан тэмдэглээрэй. Бидний нөхөрлөл бат бөх шүү. Найзаараа бас их гоё бахархдаг шүү гэж дотны найзуудын зүгээс өөрчин зориулаа чин сэтгэлийн өгтөө мэндчилгээ дэвшүүлж байна. Баярлалаа. За, энэ цаг мөчид магадгүй биднийг тэд бас шууд хүлээн сонсож явах. Тэдэнд хандаж юу гэж хэлмээр байна? Аа, найзуудаа баярлалаа. Үгэнд нь баярлалаа. За. Тэгээд танд зориулаад анд нөхдийн нэг сайхан дуугаар Айдууны мэндчилгээ дэвшүүлсэн байна. Тэгэхээр та уцаа барьж байгаа энэхүү мэндчилгээг дуустал нь хүлээн аван сонсоорой. Хоёлаа нэг сайхан дууг сонсоод бас эргээд уулзъя. Тэгээ найзынхаа бас гэр бүлд нь үргэлж одоо гоё аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Сансан зорьсон бүхэн дандаа сэтгэгчлэн сайхан бүтэж байх болтугай гэж. Тий, энэ үгсүүдийг бас хамтдгаад хүргээд дамжуулаад өгөөрэй гэсэн юм байгаа. Тэгээд нөхөрлийн дуу гэсэн сайхан дууг хамтдаа сонсцгоё. Нэг дуу сонсоод эргээд уулзъя. За. За. За барьж аваад мэндчилгээгээ сонсоорой. Хэрийн салхинд хамтдаа дарцаглангүй голын чулуугаар цогтаа надан тоглосон халуун журмын анд минь чамдаа зориулж хундаг тулган найзын дуугаан өргөё. Найз минь би бинэ түшиж аллаг хорвогийн жамыг дагаж анд найзын журмыг сахиж азар олсон нөхөрлөө эдэж явъя да. Хурдан мордын нуруун хийс чөссөн хүйтэн бороонд норч дуулан алхсан гинэн багын ам чамдаа зориулж сэтгэл нийсэн найзын дуугаан өргөё. Үсэл үрдийн ертөнцийн ухаарлал нь байг. Бүргэд дүүлэх халил зориг нь байг. Бүдэрч болсон үрийнхээ аав нь байг. Энгэр зөөлөн ээждээ өрн байг. Эрсгэн хатуу аавдаа бахархал нь байг. Уярл цайхан гандаа хайр нь байг. Унаж болсон амьдралд хатуучлан байг. Урд холын анддаа нөхөр нь байг. Удам тэн Монголынхоо амин байг найз минь. Өнөөдөр төрсөн өдрөн тохиож байгаа хайртай найз амар тайвандаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд найз Наранбаатар Ширнэн нарын гэр бүлийн зүгээс зам найзууд болох хүрэл тулга гарагчаад орж ган чимэг зам дэргэдэн байгаа бүх найзуудаас нь илгээж байна. Насан багийн анд минь чамдан зориулж заяа тэгшилэм найраг дуугаан өргөё. Аназ минь би бинэ түшиж адаг хорвоо гэж ямиг даагач Анд найзыг журмыг сахиж азар олдсон нөхрөлдөө эдэлж явъя да. Анаас минь би бинэ түшиж аллаг хорвоогийн жамыг даагааш анд найзыг журмыг сахиж азар олдсон нөхрөлдөө эдэлж явъя да. Азар олдсон нөхрөлдөө эдэлж явъя да. Сайхан инээмсэглээрээ ирээдүгэ гэрэлтүүлж, сэрүүн ухаанаараа зоригдоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг инэрж, уярж хайрлаа, уярл хайраараа орчлон гүргэлж зөөллөж яваарай. Тэнгэрлэг бүхний тэргүүн нь яваарай. Тэмүүлэх зүрхний эзэн байгаарай. Намраа дуулсан нар нь байгаарай. Насан туршийн минь найз байгаарай. Найздаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэж өнөөдөр төрсөн өдрөн тохиож байгаа хайртай найз амар тайвандаа зориулан дотны найзуудаас нэлгээсэн баярын мэндчилгээг бид ийхүү уламжлан хүргэсэн бол эргээд бас мэндчилгээнийхээ эзэнтэй дахин нэг холболтыг үүсгэж байна. Байна уу? За, танд зориулагдсан баярын мэндчилгээ энэ өдөш бас гэнтийн бэлэг болж сэтгэлийн үгстэй найзуудынх нь одоо баярын үгстэй хамтдхан хөрлөө. Мэндчилгээ хүлээж авлаа. Таны сэтгэлдлийг сонсъё. Хэрхэн санагдав? Гэнтийн байсан. Аа гоё юм гоё. Найзууд сайхан мэндчилгээ өргөсөн байна. Баярлалаа. Найз нөхөрлөл маань ган шиг хатуу бөх үргэлж одоо бие биендээ урам өгсөн гал шиг үгсийг тийм ээ зүрх сэтгэлээсээ зориулж байдагт үргэлж одоо бидний нөхөрлөл үнэнчээр маш сайхнаар үргэлжлэх болно. Тэгээд найздаа хайртай шүү. Баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй гэж зориуллаа. Та баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй. Танд сайн сайхныг хүсье. Аа баярлалаа. Та За, маш их баярлалаа. Баяртай. Аа.